Одоо бидний л байгаа царай юм да. Засгийн газар гэж нэг аймшигтай улсууд л одоо бодлогын алдаа хийчихэл урд хөлбөдрөл хой төлөйг дашуурдна гэдэг шиг энэ утгагүй тэнэг байдлыг зогсооё сүмэрэ. Өнөөдөр төгрөгийн худалдаа авах чадвар 40-50% унчаад байхад хэн хожих вэ? Багш эмчнэрийн цалинг тавьдаг, тэтгэвэр тавьдаг засгийн газар ловер хийж хожиж байна гэсэн үг. Жирийн ард иргэдийн карманд байгаа тэтгэвэр цалин карман дотор байхдаа 40-50% хулгайлагдана гэдэг бол энэ цалин тэтгэврийг тавьж байгаа засгийн газар хагартлаа баярлаж ловер хийж байна гэсэн үг. Энэ дээр ямар нэгэн хариуцлага тооцох механизм байна уу? Баруунд байдгаар та амжиргааны өртөгтөө уялдуулж цалин тэтгэврийг индексжүүлж нэмэгдүүлэх гэдэг нэг арга байдаг. Заавал англи нэрийг хэлээд явах уу? Бүх хөгжсөн орнуудад байдаг. Өнөөдөр энэ хууль эрхчлэн орчин байхгүй. Цалин тэтгэвэр хэвээрээ байдаг. Тэдний худалдаа авах чадвар, төгрөгийн худалдаа авах чадвар унаад байдаг. Засгийн газар хожоод байдаг. Энэ тэнэг байдлыг яаралтай зогсоох хэрэгтэй. Та нар бодоод үз. 2016 оны 3 сард мөнгөний нийлүүлэлт 10.1 их найд. Өнөөдөр 4 жилийн дараа 2020 оны 9 сард 22.3 их найд төгрөгний нийлүүлэлттэй. Мөнгөө хевлээл нийлүүлээд байдаг, цалин тэтгэвэр хевээрээ байдаг, хэн очиж вэ? Засгийн газар хагартлаа баярлж байгаа. Хожигдож сандарч шаналж байгаа хүмүүс нь импортоор бараа бүтээгдэхүүн үйлчилгээ авч байгаа маш олон жижиг дунд үйлдвэрлэгчид, бизнесмэнүүд хохирж байна. Дээр нэмээд цалин тэтгэвэр явж байгаа энэ хэрэглээний саксны 40% нь валют. Гадаад импортоор орж ирж байгаа барааны 70% нь долларын бараа. Энэ болгон дээр ард иргэд маш их хохирж байна. Арга хэмжээг би урд нь ярьсан зүйлээ тодотгоод арга хэмжээг нарийнчилж ярья. Нэгдүгээр гадаад валютын нийлүүлэлтийг нэмэх. Юу ч нэмэхгүй. Өнөөдөр оюу толгоо, GOK, төрийн өмчт компаниуд, валют олж ирдэг компаниуд бүгд хулгай нүүрлсэн. Оюу толгоон гэрээг яаралтай өөрчлөх ёстой. Монгол оронд 2 тэрбум долларын валютын борлуулалт хийдэг энэ том компанийг хэн ч хөндөхгүй. Засгийн газар ерөнхий сайд нь одоо гэрээ байгуулах ёстой, хөндөхгүй. Урд хөлбөдрөл хой төлийг дашуурдна гэдэг энэ утгагүй байдлыг би зогсооё. Импорт оролдог бүтээгдэхүүнүүд дээр анхаарал сулрсан байхгүй. Экспортод ахиухан бүтээгдэхүүн гаргадаг бүтээмжийн асуудал тэр утгаараа би яриад байгаа шүү дээ. Мөнгөний бодлоготой үйлдвэрлэлийн экспорт импортын бодлогод зээлийн бодлого, ажлын байрны бодлого уялдаа байхгүй гэж байнга яриад байгаа чинь. Эцэст нь их баягчд бүх алдаагаа энэ COVID-19 гэдэг нэг хараа ухаад овоохоо до наадгаа одоо ичээчээ болооч. Нүдний булаа юм аа. Бодлогын алдаа хийсэн гэдгээ хүлэн зөвшөөрөөд яаж энийг засах уу? Яаж энийг аятайхан болох уу гэдгээ ярих цаг болсон. Эцэст нь хэлэхэд та бүхэн Монгол банкны жилд арилжааны банкуудад өгдөг хүү өнөөдөр 500 тэрбум төгрөг болсон шүү. Өнөөдөр одоо бидний ажлын байр бий болгох цалин тэтгэвэр нэмэх мөнгийг арилжааны банкуд өгсөн. Монголын улс төр арилжааны банкуудын карманд орсон. Энэ бол харин бодлогын хувьд хамгийн ноцтой алдаа. Хоёрдугаар өнөөдөр 4 жилийн сүүлийн 4 жилийн хугацаагаар тооцвол 2.80 төгрөгийн арилжааны банкуудад өгсөн байгаа. Доллар валютаар доллар олоод тэрийг арилжааны банкудаа интервенц хийж өгдөг. Энэ тэнэг байл 8 тэрбум доллар. За улсын хурлын гишүүнд усан намсраан оюу эрдний урилгаар Хинтэй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын ажлын албаны хамт олон улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын амжилт сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс хүсиерээ. За одоо эрхэм гишүүн сад чин А за Гамбат гишүүн тодруулъя. Сайн хүүгийн Гамбат гишүүн тодруулъя. Мөнгөний бодлоготой холбоотой энэ баримт бичгтээ зөүлүүдээ бол би санаа бодлоо урд хэлсэ, илэрхийлсэн. 1-2 дугаар хэлцүүлгүүдээр холбоотой шүү дээ. Тэр талаараа ярьж байгаа нэг саний 2 дахь өдрийн хэлцүүлэг шүү. Одоо бол харин би дээр нь бодлогын хувьд миний ярьсан зүйлүүдтэй холбогдуулж бодлогодоо өөрчлөлт оруулад өнөөдөр
Хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үйлдвэрлэл 2020 оны 9-р сарын байдлаар 1.1 их найт төгрөг болсон. Өнөөдөр банкны системийн хэмжээгээр чанаргүй зээл буцааж эргэж төлөгдөх магадлал муутай зээлэхэд 2 их найт болсон. Монгол улсын төсвийн орлого гэхэл 12 их найт байгаа ш. 2 их найт нь хугацаа хэтэрсэн чанаргүй зээл болох магадлалтай байгаа. Ийм хүнд байдлын бодлогын алдаа нь юу вэ гэвэл үйлдвэрлэлийн бодлого, ажлын байрны бодлого, нийгмийн халамжийн бодлого, экспорт импортын бодлого дээр засгийн газар хүн шиг байгаад өгөөч. Ерөнхийдөө энэ дээр онцгой анхаарач. Иннийх нь үр жимс нь мөнгөний бодлого дээр валютын энэ төгрөгийн худал. За одоо